Та мэдхүү? Брус машины батарейг сэргийлж дахин ашиглах боломжтойг мэдхүү? 2024 оны судалгаагаар Монгол улсад импортоор орж ирж буй суудлын автомашинуудын ойролцоогоор 47%-ийг Toyota Brus маркийн машин эзэлдэг байна. Харин эдгээр гибрид машины ашиглахаа байсан хаягдал батарейг шууд хаядаг юм шүүц? Болохгүй шүү. Энэ нь байгальд маш их хор хөнөөлтэй юм. Усны их үсрийг бохирдуулж, хөрсний чанарыг алдагдуулж, дэлхийн дулаарлыг нэмэгдүүлж, амьд биетэй бүхнийг хүн дээр үржлүүлэх их үсвэр болдог. Харин дахин боловсруулснаар хорт байцаас байгальд амьд биесийг хамгаалж, Монгол улсын эдийн засгийн өсөлтөд үнэтэй хувь нэмэр оруулах юм. Энэхүү үн цэнтэй судалгааны ажлыг шинжлэх ухаан технологийн сангийн санхүүжилтээр Шинжлэх ухааны академийн физик технологийн хүрээлэнгийн энергийн судалгааны лабораторийн эрхлэгч доктор Сарантия хийсэн юм. Тус судалгааны баг нь ашиглахтаа байсан никель металл гибрид батарейг дахин боловсруулж, эрчим хүчний бие даасан системийг угсран бий болгосон бөгөөд сэргэхгүй бүрэн хаягдал болсон никель металл гибрид батарейнаас никель болон газрын ховор элементүүдийг ялган авч байна. Судалгааны талаар илүү дэлгэрэнгүй тайлбар хэсэг дээрх линкээр үзээрэй. Харин та ашиглахаа байсан батарейгаа Шинжлэх ухааны академийн физик технологийн хүрээлэнд аваачиж өгч баялаг бүтээх их үйлсэд хувь нэмрээ оруулаарай. Монголын эрдэмтдэд дэмжиж энэхүү рилийг шеэр хийж илүү олон хүнд түгээгээрэй. Хог хаягдлын талаар одоо өөрсдийнхөө мэдлэгийг дээшлүүлэх, за мөн одоо өөр хүүхдүүдтэй тийм ээ батрайн одоо ийм аюултай хог хаягдал, ийм эрсдэл үүсгдэг хаягдлыг одоо шууд ямар нэгэн байдлаар байгальд хаяхгүй байх ийм уриалгыг бол та бүхэндээ бол төвшүүлж байна.